За нууцын шилтгаа 2 гүйцэтгэл ажиллагаанд орж байна. Яагаад амралтын захиргааны эсрэг нууц ажиллагаа авэ гэвэл учир нь энэ. Одоо экологийн төсөл байдлыг хамгаалах үүднээс загас хооллохыг хориглоно. Улс бод амьдрал амьдралаа харилцахай. Өөр зөвлөлөөр өдгөтөрөл зүүлж утлын үнээс өөр улмөргүй айлж амраагаад тань баярлаа гинэ. За ямлаа. Ta-da-da-da, that's right.